Нэртэй аялын чим нэвтрүүлгийн шин дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр буурал булнайн араас их аван урсах тэсийн голын үзэсгэлэнт байгаль түүний айс аваар аялсан аялын тэмдэглэлээ хүргэж байна. За тэсийн голыг яагаад их оронч гол гэж нэрлэх болсон юм бэ гэхээр бас өргөмц түүхийн жимийг гаргаж ирдэг. За учир нь юу гэх юм бол Монголын 3 аймгийн нутгаар дамнан урсаад Оросын холбооны улсын Тува улсын нутгаар мөн урсаж за эргэн одоо Монгол нутгаар руугаа тэмүүлэн ирдэг учраас Тэсийн голыг эх оронч Тэсийн гол гэж нэрлэх болсон юм билээ. За хамгийн гол нь энэ сайхан голын одоо айс авд нүүдэлчдийн ахуй амьдрал хүн зоны тэр гайхамшиг түүх томог гэдэг олон сайхан судлагдаагүй зүйлүүд бол үлдсэн байдаг. Тийм учраас би энэ сайхан одоо голын айс аваар аялаж за нэвтрүүлгийн дүрсэнд буулгаж та бүхэнтэйгээ энэ сайхан одоо голын талаар ярилцаж байгаадаа их баяртай байна. Булнаан руу маань Өвсгөл Завхан аймгийн хилийн зааг болон оршдог. Энэ сайхан модтой уулын ар хормогоос Тэсийн гол маань ундран гарч ирэх агшин бол үнхээрийн одоо үзэсгэлэнт байдлыг бол бий болгох юм аа. За Тэсийн гол маань Булнаан нурууны ар хормоос их авч байгаа ч гэсэн үндсэндээ бол одоо тал газраас ундран гарч ирдэг тэр агшин бол үнхээрийн үзэсгэлэнтэй харагддаг юм аа. Ялангуяа зарим одоо голын ихийг бол хүмүүс судлахад бол хэцүү байдаг. За энэ уулын амнаас тэр уулын амнаас гэж ярьдаг хэдий боловч за Тэсийн гол яг энэ гарч ирж байгааг бол хинч марх гаргүй ерөөсөл Булнаан нурууны ар хормоос их авдаг юм байна гэдэг бол одоо харж болдог нь бол энэ гол юм бол онцлог байт юм аа. Тэсийн голын ундраг ихэнх хэсэгтээ бол 2-3 метрийн өргөнтэй байдаг. За цааш урсаж явах явцдаа бол зарим хэсгэрээ 100-120 метрийн өргөн хэмжээг бол бий болгодог нь Тэсийн голыг бол мөрөнгөнтэй гэж ярьдаг нь ор үндэсгүй зүйл бас биш байт юм аа. Томлог ариун Тэсийн голын дээд хэсэгт зулаа оо байдаг. Энэ оо бол энэ нутгийн одоо сахиус оо байгаа. Монголчууд эртнээс булаг шандаа хамгаалах ойр орчмын цэвэр томлог байлгах үднээс зулаа оо босгож ирсэн. Энэ түүхэн уламжлалчсан энэ нутагт бас оршсоор байна. За бид бүхэн Их оронч Тэсийн голын одоо яг их ундраг дээр нь хүрэлцээр идэнэ. За энэ сайхан голын одоо айс ав бол Булнаан нурууны ар хормогоос одоо яг их авч энэ сайхан одоо шугуугаас ундран бүлэглэн гарч ирд юм байна. Яг энэ одоо хэсгээр бол ерөнхийдөө гол маань гарч ирж байгаа. Тэгэхээр тал бүрээсээ олон намгнуудаас одоо нэгцээр агаад олон булгнуудаас нэгцээр аваад Тэсийн гол маань одоо яг эндээс бол ундран гарч ирж байгаа ийм төр зураг бол та бүхэнд бол харагдаж байна аа. Булнаан уурос бүлэглэн урсан мөрөм тааж хээ амтар ягсан буурал тандилаган урсан бай тай буурал таван бол эсэн тэс эсэн тэс таргун дэсэ буурал дэсэ вархун дэс Хоос нори хэрэн эрсэн үнгэн жарраа ябтар эсэн Майг малдэй үндаа болсан алдар тавун тэс хор Хурал дэс мэнэн дэрчэрсэн бойын хэшхэ хэрдэ жэрсэн Буллага соусрын нөрчэ жэрсэн бойын тансэг тавун гол Эсэн тэс эрсэн тэс хоргун дэсэ бурын дэсэ бурхун дэс орны баруун бүсийн цэнгэ хөсний гол нүүц бол Тэсийн гол байдаг. Учир нь юу гэвэл Тэсийн гол 550 орчим км урсгатаа өөртөө 20 орчим голыг нийлүүлж Монгол орны хамгийн том нуур болох Увс нуурт цутгад юм аа.
Бид Хөвсгөл аймгийн утгаас гарч голын урсгалаа даган Захуун аймгийн Баянтис сумыг зорилоо. Баянтис сум бол Захуун аймгийн хамгийн хойд сум байгаа. За хойд хэсгээрээ Оросын холбооны улсын Туваа улсын нутгатай хил залгаа оршдог. За баруун талаараа бол Захуун аймгийн Тис, урд талаараа Захуун аймгийн Баян Айрхан сумтай хил залгаа оршдог юм а. За энэ нутаг бол хотод хувилгаад за байгалийн үзмж төгс байдлаар бол зах нутгатай алдартай. За нэгэн цагт бол Баянтис сумыг бол Захуун аймгийн Шивцаар юм а гэж бас хэлж ийсэн ийм тохиолдол бол байдаг. Учир нь юу вэ гэхээр Захуун аймагт бол одоо Монголд ганц гэж яригдах та гац орон шугуй бол байдаг. Жилийн дөрвөн өдрөлд бол мөнх ногоонор байдаг нь бол энэ нутгийн хамгийн сайхан үзэсгэлэн юм аа. За Тисийн гол бол Баянтис сумын яг урд хэсгээр орсон учраас энэ нутгийн үнхэрийн сайхан чимэг болдог. Ялангуяа одоо гац орон шугуйн ойр орчмоор урсах нь бол энэ голыг улам үзэсгэлэнтэй болгож өгдөг юм аа. За Тисийн голыг бол эртнээс бол усны шинж чанар, найрлагын хувьд бол хүч тамир тэнхээ өгөх зам одоо нэлийн өрөмс найрлагтай гэж үздэг. Тухайлбал Тисийн голын адуу, Тисийн голын унагч гэж ярьдаг учраас энэ нутгийн одоо хурд угшил бол энэ уснаас хамааралтай гэдэг бол бас нутгийн дуурлуудаас ярьдсан мэлээ. Тийм учраас Тисийн голын адуу, Тэрхийн голын хүүхнүүд гэсэн энэ одоо үг хэллэгч гэсэн Монгол орон дээр бол тархсан байдгийг бол та бүхэн мэдэх байхаа. Хүн байгалийн шүтэлцээ одоо хүртэл бидний үед боломжлогдсон ирсэн байна. За Тисийн голын их урсгалыг ариун байгаасай, нутаг орон маань ган ачиггүй, зундаа дэлгэр сайхан байгаасай гэж нутгийн зон олон Тисийн голоо харагдаж цайны ёслолыг хийж байна. За энэ ёслол бол одоо бидний үед өнөө хүртэл уламжлагдсан ирсэн үнхэрийн бахархалтай сайхан байд юм аа. Тисийн голын адуу эртнээс угшил сайтай адуу гэж яригдсаар ирсэн. Тухайлбал Чингис хаан их аян дайндаас Тисийн голын адууг сонгож их ялалтыг байгуулж исэн түүх байдаг. Мөн Тисийн голын адуу улсын чанартай олон уралдаанд бас төрүүлж нутгийн цан олноо баярлуулж исэн ийм үйл явдал олон байт юм а. Тисийн гол Баянтис сумаас урсан Тис сумын нутг руу урсдаг. Ингэж урсахдаа буусах, хачиг, цэргийн, зайгал, хосын голыг нийлүүлэн мөрөнгөнтэй болж цааш урсд юм а. Тис сум бол Захуун аймгийн хилийн зорсын хамгийн чухал газар байдаг. За энэ газраар бол Тисийн гол хойшоо Туваа улсыг зорин урсд юм а. Тис сумын орчимд бол Монголд нэг ховордод байгаа Минж нутгалдаг. Минж бол манай орны хамгийн том мэрэгч амьтан. Биологийн бүтээмжийг нэмэгдүүлдэг байгаль хамгааллын онцгой ач холбогдолтой учраас Монгол орны улаан номонд орсон юм а. За Минжийн эриг борхон эмийг Минжүх гэдэг. Минж бол маш хөдөлмөрч амьтан. Учир нь юу гэвэл Минж бол усны төвшинг ихсгэх, усны урсцыг бол сайжруулахад бол онцгой хувийн нэмрээ болдог ийм амьтан байгаа. Тийм учраас бол Минжийг одоо нутгшуулж Монгол орны одоо нуур цөрмүүдэд бол ихээр үржүүлэх болсон нь бол үнтэй бас холбоотой байна.
За та бүхний үзэж байгаа энэ сайхан байгалийн үзмж төгс сурлал бол Тис сумын хойно орших нисхийн шугуй гэдэг газар байгаа. За энэ орчмоор бол Захун аймгийн Хилийн зурс за мөн одоо Оросын холбооны улсын Хилийн зурс газар нутгийн зааг байгаа. За энэ алтан хилсийг имжэрлэн Тисийн гол Монгол нутгаас гарч Оросын холбооны улс руу гарч байгаа ийм дүр зургийг та бүхэн харж байна. За Тисийн гол маань ингээд хил гарan устж байна. Тийм учраас бид бүхэн Оросын холбооны нутгаар Тисийн гол маань яаж устдгийг бас сурвалжлахаар хил гарч байгаа энэ дүр зургийг та бүхэн бас харж байна. За Захуан аймгийн Тис сумын Арсуур банк байна. Бидний энэ үйл хэрэгт хил хамгаалах эрх газрын хамт олон онцгой үргийг гүйцэтгэж хамтран ажилласан. Тийм учраас бас энэ дашгинд хил хамгаалах эрх газрын хамт олондоо баярлсан талархсанаа илэрхийлмээр байна. Хил хамгаалах эрх газраас 169 гаргасан. За мөн Оросын холбооны улсын зүгээс ч гэсэн бас 169 гаргаад ингээд 269-тэй хамгаалалттай тухайн улсын нутгаар аялсан байгаа. Аялах явцдаа тухайн улсын эрдэн хошуугаар дайран өнгөрч за Тисийн голын өргөн болж байгаа эсгийг харж сэтгэл багтаж явлаа. За ингэж урсахтаа Тисийн гол бол үндсэндээ Оросын холбооны улсаас 10 орчим голыг өөртөө нэгтгэж ийм өргөн болж сүрт үзэгдлийг харуулж Монгол нутг руугаа урсна гэдэг бол үнэхэрийн бахархалтай санагдсан. За та бүхэн бас харж байгаах ус маань одоо усхийн хэмжээгээр их гүн ногоон болж за өргөний хэмжээ нь бол нэлээн том болсныг та бүхэн харсан. За ялангуяа энэ Оросын холбооны улсын нутг бол бас дээр цагт Монголын нутаг байсан гэд бодход бол бас нэг талдаа харамсалтай санагдсан боловч гэхдээ ямар ч байсан Тисийн гол маань Монгол нутаг руугаа буцаж урсаж орж ирж байгаа тэр агшин бол үнэхээр сайхан санагдсан. Тисийн гол Монгол нутгаас гарч 130 орчим км Оросын холбооны улсын тухайн улсын нутгаар урсдаг. Ингэж урсахдаа тухайн улсын урд зүгийн ард иргэдийн унтны цэвэр усны гол нөөц хэрэгцээ нь болж өгдөг юм аа. Ийм учраас дан ганц монголчууд гэлтгүй туугийн ард түмэн амьдралын их булаг аршаан хэмээн тахин шүтэж хайрлан хамгаалсаар ирсэн юм аа. За тухайн улсын нутгаар урсах Тисийн голын айс ав бол байгалийн олон сонин тайлгшгүй нутгууд оршдог. Энэ бол гизэг туулын хүслийн хад юм аа. Та бүхэн энэ сайхан уулын өргөмс ертөнцөөр морилно уу. За энэ өргөмс хатан дотор бол бас олон сонин үйл явдлууд өрнөдөг. За хүн л болсон хойно мэдээж сайхан амьдрах, сайхан зүйлийг хүсч мөрөөдөх явдлууд бол бишгүй байдаг. Тийм учраас тувачууд маань одоо амьдралынхаа сайн сайхан өрхийн тулд машинтай болгож өгөөч, байртай болгож өгөөч, үр хүүхдтэй болгож өгөөч гэд ер нь хүн юу л хүсдэг тэр болгоныг л энэ одоо хүслийн хатандаа шивнэж, гуйж мөрөгдөг байх юм. Тийм учраас биднэрийн одоо бид бүхний шүтэлцээ бол бас энэ тувачуудтай нэгдмэл байж бид бүхний одоо хүслийг биелүүлдэг тэр уул хангаадаа мөрөгдөг уламжлал нь бас утга нэгтэй байдаг нь бас энд сайхан санагдсан. За ялангуяа одоо энэ бод дээр харуулж байгаа энэ зуутын долларууд ч юм уу аль эсвэл еврогууд гээд ер нь хүн юу л хүсэж болох тэр бүгдийг бол энэ одоо бяцхан чөлөөнд бол байршуул тавьсан байна. Тэгээ зарим нэг хүмүүс бол үнэхээр хүсэл биелсэн гэж хэлж ярьсан байдаг. Тийм учраас ч гэсэн манай нэвтрүүлгийн хамт олон ч гэсэн энэ дунд
хүслээ шивнсэн. За магадгүй миний хүсэл ч гэсэн нэг өдөр бас би илхийг би бас үгүйсэхгүй гэж бодож байгаа. Тийм учраас энэ сайхан одоо байгалийн урлалаар би болсон хүн зоны шүтэлцээ үеийн үед энэ одоо нутагт хадгалагдсан үлдсэн байна. За туулсан нутгруу ороод бид бүхэн Тэсэн голыг Орсын нутгаар яаж урсаад эргээд Монгол газар шороогоо тэмүүлдэг гэдгийг харлаа. Тэгээд цаг нэлээ орой болсон байна. Одоо бид бүхэн Монголынхон хил рүү нутгаар ингэ байж байна. Монголын энэ сайхан одоо газар шороо Орсын мэдлэлд очиж одоо Тэсэн гол маань Монголоос гадагшаа урссан ч гэсэн эргээгээд урс нуур цутгадаг юм сайхан урсгалыг бид бүхэн судлаж амжилттай өндөрлөө. Тэгээд ер нь бол яг хөө Тэсийн гол маань нэг онцлогийн юм ихэр Монголын хэлээс гарахтаа давхар бас Орсын олон голуудыг өөрт нь нэгтгээд эргээд одоо Монгол нутг руугаа ордог нэг сайхан санагдлаа. За энэ нэвтрүүлгийн гол утга учир бол Тэсийн гол маань Монгол нутгаас гарч туулсын нутгаар урсдаг ч гэсэн эргээд одоо Монгол нутг руугаа тэмүүлэн урсаж байгаа энэ сайхан дүр зургийг одоо та бүхэндээ үзүүлж байна. За Тэсийн гол маань Ус аймгийн Шар зүрийн Боомтор орж Тэс сумын нутгаар урсан Ус нуурт цутгадаг байгаа. За ингэж урсахдаа бол Тэсийн гол маань нилийн их өргөн мөрөнгийн энтэй болж урсдаг энэ дүр зургийг бол улам нотолт юм аа. Тэсийн голын энэ айс авд бол олон нэр төрлийн жимс ургаж, хүн зоныг ундаалж, замун одоо хүн ардын хаан сэтгэл тэнийсэн ийм сайхан байгалийн урлалыг үзүүлдэг нь бол үнэхээр гайхамшигтай санагдгийг дахин дахин одоо бас бахтан хэлэхэд бол таатай байгаа маа. За энэ хэсгээр бол одоо Тэсийн гол маань урсаж байна. Энүүгээр бол одоо зогоон татаад үндсэндээ энэ одоо уцнаас цаашаах бол Орсын холбооны нутаг, за наашаах бол Монгол улсын нутгийн ийм хэдийн зорос газар аа. За энэ хэсгээр бол одоо Тэсийн гол маань үнэхээр ирч хүчтэй урсан орж ирж байгаа нь бол үнэхээр сэтгэл багталтай ийм сайхан дүр зургийг харуулдаг. Тийм учраас та бүхэн бас энэ сайхан голынхон айс аваар аялаж энэ нутагт ирж энэ уснаас бас ундаалж ирч хүчийг аваарай гэдэг бас энэ ашиганд хэлэхэд таатай байна. За Тэсийн голын энэ сайхан одоо урсгалыг бас бид бүхэндээ хамтран зохион байгуулахад бол хил хамгаалалт хэрэг газрын хамт олон бол маш их үүргийг гүйцэтгэсэн. Тийм учраас та бүхэндээ бас дахин дахин баярлаж талархсанаа илэрхийлхийг хүсэж байна. Үзэгчдээ Тэсийн голын айс аваар аялсан аяллийн нэвтрүүлэг оргил үедээ хүрч байна. Учир нь Тэсийн гол маань хөөсгөл захын Орсын холбооны улсын Туван улсын нутгаар урсаж эргээд Монгол нутг руугаа тэмүүлэх энэ сайхан гэрчний та бүхэн бидэнтэй хамтарлаа. Одоо та бүхэн Тэсийн гол Ус аймгийн нутгаар урсах энэ сайхан зурглалыг харж байна. За Ус аймгийн нутаг бол байгалийн үзмж төгс байдлаараа бол Монгол нутагтаа бол томоохон байр суурийг эзэлдэг. За ингэж аялах явцад бол Ус аймгийн нутгаар олон сайхан одоо байгалийн урлалыг бид бүхэн харсан. За ялангуяа энэ одоо хуучны гүр бол сэтгэлд бол их дотн санагдж исэн. За машин гарч болохгүй ч гэсэн бид бүхэн бас ивэн олж байгаа энэ гүрийг гарсан байгаа. За ингээл явж байгаа хугацаанд бол бид бүхэнд одоо уусын ард өмнө туслаж газарчилж
За тисийн гол маань уснуур руу яаж цутгах юм бэ гэдэг тэр сайхан алтан агшныг бол бид бүгд бас харуулсан байгаа. За ялангуяа уснуур бол Монгол улстай бол хамгийн том гэсэн ийм тодтоглыг илэрхийлдэг. Учир нь юу гэх юм бол тисийн гол маань одоо уснуурын усны үндсэндээ 50 орчим хувийг одоо хангадаг. Ийм одоо их усан санг бүрдүүлдэг байх юм. За нэвтрүүлгийнхэнд үзэгч та бүхэндээ хэлж байсан тисийн гол маань зарим хэсгэрээ 120 метрийн өргөн хэмжээ бас бий болгодог гэж хэлсэн. За энэ зураглал бол яг одоо уснуурд цутгах энэ агшин нь одоо харагддгийм аа. Тийм учраас тисийн голыг одоо мөрөнгийн энтэй гэж ярьдаг. Энд одоо үзэж бахтаж сэтгэл одоо ханамжийн дээд мэдрэмжийг бас авдаг. Ялангуяа энэ сайхан одоо айсад бол уснуур цутгах агшин бол үнэхэрийн одоо газрын диважин энд байна уу гэлтэй ийм сайхан дүр зураг бол харуулд юм аа. Тийм учраас та бүхэн Монгол орныхоо байгалийн сайхнаар аялаж Монгол нутгтаа эзэн бол төрсэн тэр сайхан торгон мэдрэмжийг энэ агшинд харж болно. Нэвтрүүлгийн туршид хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бидний цөөхөн монголчууд гадны улс орныг зордогч гэсэн тисийн гол шиг эргэн ирж өргөн сайхан мэдлэгийг хоригдлуулж өргөн сайхан баялагийг бүтээж Монгол нутгийнхаа хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмрээр оруулахын үлцэтэй сайхан ёроолыг өргөн дэвшүүлж байна. Тисийн гол минь харахад нэгэл тэндээ сайхан хорлоо сүнсэн хоолын урсагалан хачтаг мөнгөн тууцгэлтэй